头找你气死的那个和尚他死了，你知道吗？Намайг 9 настай байхад эцэг маань мэрэгдүүдээс бэр болгохоор намайг авч мордсон билээ. Урд нь аав миний ээжийг мэрэгдүүдээс булааж авсан болохоор энэ удаа тэдэнтэй бас журмаар нь сүү тавихаар ам өгсөн байлаа. Аавтайгаа цуг явахад сайхан байсан. Найсаг таан энэ сууж байна. Гэрээр нь ороод шинэ махнаа шүл уумаар байна. Амар мэд байна уу? Амар, амар. Тэсэн. Яне хуу юу? Тийм. Тэр мор гэрж гөр. Чамаа кин гэдэг. Тэмүүж юм. Гэхдээ би түгэлж асах хөстэй байсан юм шүү. Чи хэдтэй вэ? 9 настай. Би чамаас ихч юм байна штэ. Болон дөө юу? Бүтэн нэг жилээр ихчих. Чи энд яг гэж ирсэн. Танаага дараад гараа гэсэн юм. Мэддэс охин гохоор явж байна. Ер нь бол манахаас охин гот юм да. Баяртай тэмж нэ. Бат. Чамаа кин гэдгэ. Хүртээ. Тэмүүч би чиний үнэн чанарыг намайг гуйж аваач. Сайр байна. Ой, тамда. Асса. Хайданыг барилгий. Ээ тавсаа. Чи намайг дийлэг байна. Оо, оо, оо. Аша, барилгий. Хайданыг барилгий. Харгуутэ. Моо тарэ борэнт. Эндээс охны шинжилдэ. Юунд? Энэ аймаг дорой горы харагдхгүй байна уу? Юун сайн юм? Энд тэдний хуудас эндээс охин гудгийг би дууллаа. Би мэргэдтэй. Хөлөлч тогтсон байлаа. Жаавал найрамдах хэрэгтэй байна. Би эндээс шинжмэл байна. Чи шинжичгээ сонгохгүй бол тэднийг дург үгэлж мэднэ да. Дараа аймгийн гомд бол гомдчлаг. Хомин уусаасаа бэр болгох чинь амаргүй уучраа. Нэг наснаас нь жолж арахла. Ахнаа чарайд нуурын гус шиг тунараад байх ёстой. Шөнө тийм нүрий долоохот хөл торохгүй байга. Нүд нь бол
нарийнхан байх ёстой. Учир нь мууч үгийн сүнсвэл тус хайл нь том нүдэнд ордог болохоор харагдхгүй юм ийм харагдуулах болохна. Хамагт чухлан бол гоё шүү. Энийг мэдээрэй. Гоянтай итээ өмөхтэй бол сая. Эрэхтэй дан баяр жаргал олгож чадна. Мэдүү хүмүүс. Чамаг сонгож явлаа. Би зөвшөөрч байна. Аваа би сонгочлоо. Ахандаа би болгонд ахаа нүгье. Таны үучин зөв сонгосон шүү. Тантайгаа ур болоч гэн манай юм өнгө гэрэлдэ эсгий баатар минь. Аа, хүүхэд ер нь өөрөө бэр сонгоно шүү дээ. Үгүй бол дагуулж ирээд явах юм. Тийм биз дээ. Эрхэм дайсч юм. Тийм ээ, тийм тийм тийм. Та хүүгээрээ нэгэ бэр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө нь хормруулчихгүй. Энэ бол цагаан шууны яс. Үүний гарандаа өгөх юм бол юу сасан 9 хүсэл биелнэ. Чи надад сайн хатгалаарай. Аавын кав уу гэхгүй. Битий тэгвэл улам өшөрдөг хажуу хөхөл шүү. Битрий хараад миний хүмүүрийн би шууд таньсан. Ярч тавсан байлаа. Бүр сонгоор ирсэнгөө гэж мэрэгчүүд жимлэх байлаа. Монголчууд тэжээд мэрэгчүүдээс бүр балаа. Ингээд бит гэрийн зүгтлөө эхэндээ эцэг мэн дуугаар гараж байсна. Чи зөв юм хийжээ. Тэр хүн ихнэрээ өөрөө сонгох ёстой гэж хэлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тис өөр тийш ирнэ гэдгийг би мэдсэнгүй. Тэг яач гэдэг. Амралтын газар ачхна гэж үү? Тийш очие. Манай бэлгээ тогтоом уу? За, баярлаа. Наша. Чаана. За. Тэ, баярлаа. Ясгүй. Болж болохгүй. Жорхай дамсуу. Тэднээс харж ондоо байх шиг байна.
Манай усын тэдний арга гарч ямар байна вэ? Гэтэл би бол нэг аймгийн ахлагт ухраас жан дормыг тэрслэвэл ертөнцийн очир тонгорж мэднэ. Сон бохо дурач бити дангас чи юу мэдхи Эти юу нөхөж байгаа юм шүү дээ. Лигич. Вот джин. Яс жаншилий жирчиж болохгүйгээр болгүй. Чихэн өсгөж байгаа даалтан бач. Ой. Гүн чандр хүмүү амтууд. Гэвэл болтол өсчих гэл байх та таргуутай. Тэр үед нь бачих.
ч ү айсна санагдах газаргүй боллоо. Би мөн хөх тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдан уулаа зорьсон юм. Уулуу явсан зам хол байхад уулзах тайсан ойрхон байлаа. Чамох. Эрке өгөн байна. Би өсгөө өгөө тэмүүжин. Чи Монгол хүн үү? Тийм ээ, би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи минь ах болооч. Тачор, гар боох юм өдөр. Одоо үйл ахтуу болцголоо. Тийм ээ, бид нэр ахтуу нар болсон. Зааж өмөхө. Гэхдээ эхлээд харгуутаас заавал өшөөг аммаарай. Чи мөргүй юм чинь яаж өшөөг авах юм? Хайр хүл чангатай шүү. Тэгээ яагав? Тэрний хөлөө чи юу хийв? Энэ хүн хүл чангатай бол эр хүү мий жаглыг гэдэлтэйг юм гэж аа маань хэлсэн шүү. Монгол хүн хүнрээсээ илүү морио өрхмөлдөг. Харагнууд ортог. Хэрша. Таахан бот төлөө. Чүгэр нүтээ. Барата.
хаан болох санаагүй байна. Улс амтныг дуудаач. Чи удан охой. Чамай хиний хүү гэдэг бүгдээр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад талах гэдэг вэ? Амар тайван унтах гэж. Тэгвэл би чамайг алантаа. Би чамайг алантаа. Очос! Нуусан хинч мэдгүй ээ. Чи надад сүт тавьсан охин дээрч намайг инж өгөхгүй хөлөөж байгаа гэж хэлээрээ. Би нэссэнгүй ээ. Сайн идүү. Жатлаа идүүл. Намайг эртэр энэ ясгсан байх хэрэгтэй. Шүтээ мөнхөөг тэнгэр минь намайгаа түшиж хайл. Альчил би хүчин мөнгөстөж явна.
Дээ завчир. Үч явь. Яа дээ завчир чи. Яа хутаасан чи. Миний гараасаа дийхгүй шүү. Би чамай хүлээж байсан юм аа. Би их ухсаанай хаан болно. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар хаян. Хомхот юрэс тэмэ болчдөг. Би чамайг олно. Чамайг томолж шинэлгэж олно. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамай хатаж олно. Чи олон хоног жавж өхөн. Би хэлснээр хийн. Бүтнүү чи. Час чи. Чамай арина. Не юмтан. Чамай каку шуку. Зогрон гэнаш. Би Тэмүжин гэдэг. Би Буурц гэдэг. Юунд намайг тусаж байна? Аа, би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний мари унаад ёо. Чи минь мадгүй, Буурц. Өсрөх дайсны өмнөөс нүүр тулж өөрийн гэсэн болгоноо уцааж авахд бэлэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүнд сүү төвхөн бүртээгээ олж авах хүсэлтэй байлаа.
Намаас чамайг буруу хүчгсэн гэж бодж байсан. Би яны дээрсэн. Миний юу гэж ирэв? Та мэдэж байна. Тэма авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамайг дагаад явах гэсхий өөрөө мутга байж аа. Надад хүрхийг хүсэхгүй байгаа юм би чамайг хэтэрүүлж хасч аваад байна. Аха, та гэрээ хэзээ барихан бай? Маргааш. Хэжээ, хараш та. Ахмын харадарж гэлээ. Гэхдээ ганцаараа мэс, бас нэг гой сайхан бэрхэн тахладарж гэлээ. Санжина? Энэ хүн анхны ирээ матгүй гэдэг нь үнэн байж таа. Чи өглөө ирсэн. Морносоо буугаад л. Чи бас миний дуугаар санжина? Энэ хүн анхны ирээ гэх. Гэрийг. Ада буугаад л. Хатайхгүй. Чууни. Ханер. Hey!
За бушуул. Тэд бүрээ. Тэмүүжэ. Би чамаг удаан хүлээсэн. Энэ ясыг дандаа зүлгэж хүслээ шиндэгс. Тэгтэл чи ирсэн. Одоо би чамтай дандаа зүг баймаар. Тэгэнэ. Сарат. Энэ бол мөргөдийн чилт. Тэмүүжиний эцэг миний ихнэрийн бол яасан. Одоо миний ойж болж байгаа. Цөлжөө. Өнөөдөр чи миний болсон. Яв. Аваад яв. Хандами. Ха. Нэг мэдэ байгач. Байруу байна би. Хандами. Тана бэрдэг бэрэ. Ha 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 ha
Мэргэтүн хөнөрөж бараасан сонсоод риг гүмтэр тэтэр ингэж ошоо болж байна. Боёроо нэрийн жобд явах нь. За за. Манай монгол хүн өмийн төрөө данх хийдэггүй. Энэ чинь мон косана. Биттэй чаалаала. Чамда хоёр шинэ бороо урж өгье. Айролаа нэр. Би бүртилаа. Тэмүжими. Чи ондоо өмө хүндэ үжигүйо? Тэрнэрэггүй чамда тимсэ хүн бэ. Би тэрнэрэгдэ. Миний анда. Тэжа. Мэлэг түн миний анди мочи. Чамда хөдийг юм байна. Би ганц сэрдэн тайгаар шүү. Бас нэг гэдэн үдэн байна. Дан чүү хүн байна да, андами. Тагээдэг таны ярьж ирээ ашу андами. За. Намар меди. Намар бүрдэхи хорэбэр хурд байна шүү. Одоо тэн намарыг чинхэ. Намар бори. Хэмин толо данхин гэж. Ханди чип мөхөр. Кажидин байж мод.
Өхінің бұрады яғып тұрады сана чамалу. Тұры? Оны оқын мәлігі дей. Жаа жалу. Чүнәрі жүріктер. Өтшінен дәрін таңдас жүкче. Мені өкесің оңса, жиік қанчыра бәжі болғы. Чимбә, омағалағы чиндағылығы төбе. Өтін өмігі жамында өгей. Аха, хомыс таңын құлай жайшу? Өттоғым. Ева, ева, ева. Өттоғым. Алжы сүйемең апчыр, соғдың жапчыра ендер тава. Тамуджан, энэ мана олжасын юм дотор хамгийн сайн сайлам танд өгнө. Эмээс охтын замхаа бүр авчихсан. Бидэнд үлдсэн хувь нь эдгээр. Би нэгээр хамаа. Үрэдсэн исэн хавийн жавсаг мадыг чэргэр дүг. Устээд бараан хүн марий үрдэстэн гэр бүрдэг үрэй. За. Энэ сэнлэмий чандуги. Эдгэр емүүдіг тамүүчин бүгдейн тануус төгсін шо. Ямару? За, эдгэр таны олзон ен хасхан дэр очиртай. Аха, тэр чон таны хүн байнда. Альчасын мэн чирэг дөгжийж. Яхад эдгэгүй байха. Бас фүнэй үрэй гэртэн зэцэгжээ. Мені анны бүм мұғылы. Түр ямар чині анды, бі чахам дүүчім шым. Анны мен.
жолоочин тогом хоёр хоньны толгой багтуу гэж үгэдэг баха. Тийм үү? Оссо! Оссо! Юя! Миньян яг чигтэй. Яс сентэнд хүн. А! Йовё! Оно мова. Бото. Тарта! Атон! Тарта! Тача. Тарта хавэ. Атон хавэ. Тэнэрлэ минико тэлшиг хагажо. Нэтэ хамдэ. Бэхэ ёстэ. Тэд би төмөжиний дага явчихжээ. Ю? Тэд бидний аяа төмөдний дага явчихжээ. Анны мен. Чи ягаад чимээгүй яб чог? Би чамай амптэй унтаж байхаар сэрэж топсонгүй. Чи юунэ миний хүний дагуулайда яб чог? Манай монгол хүн өөрийн дураасан бизнес сэрэж бодж үсэй чимээдэн шүү. Дартэ. Артам. Танаар юм тэ надаас сарахын. Тэмүүжин буянтай хүн. Хүн ч үгүй ямар хүн. Чи бидний дахтал гом нарийн очиож. Энэ маарай надад өснө хойш. Одоо бол минийх. Дотэ. Би чиний мо эрх гэж. Докро хас эхгүй. Аггүй. Миний юм. Шинэ ста болсон. Эднэри би бочаггүй анами. Манай монгол хүн өөдөө ээжнээ сон хэрэгтэй. Манаад ухлалгаад бидэн барьсан. Тэгэхэд нөхөн өгчсөн. Яадаг вэ? Нэг хүлэгэж өфрэв чи.
алгадсан жамхын дүү тайчаар зөвний ороч юу би алсан харангуу болохоор тань сонго та адуу хамгаалсан боловч дайнд тэгдэгчтэй шүү та энийг мэдэж яах вэ дуутлаараа ээж юм миний толгойг адуун сөрөхтэй юм хамт жамхаад тошаач Тэр чиний малыг сайн малдаг. Хэрэв чи ингэ түүний өгч юм бол доорх улсуу чинь чамд итгэнэ гэж юу? Чиний жаваах юм ээж байна. Жамха. Би чамайг авсарч. Өшөөгий чинь авч үгүй. Тэмүүжнэ толгойг. Морин сүүлээс нь уяхсан. Чөгөө. Чөгөө бол бидээ хэлэхгүй дээ. Чие дин. Монголын талан нь таагд. Хоёр хансангар байна. Би нэг. Нөгөө нь миний ханд тэмүүж. Мэдүү? Би ч мод бүх чиргээ өгөл. Тэмүүж нь надад өгөөч. Тэрэг дагуулад ирсэн. Хүн бидний хас 5 дахин юу? Аха, бид яах вэ? Хүүхд босгүй шат тутаад ийг кошо. Тэрвээ бид нь амд гарчиг бол дахиад цэрэг дайтлаад замхаагаас хариугаа авч болно шүү. Өөр ямар ч аргагүй шүү. Атан дарит. Та нар намайг эцэгэн даагра. Замхааг руу нэг яхи та нар мөдөж байгаа. Энэ үед би та нар хамааралгүй хайж болно. Бид таны дагна. Тэмүүжээ. Түргэн цагтаа. Бидний бодох хэрэггүй өөрийг аавар. Монголчууд яадаг вүлээ? Хурдан яв. Бүгдээрээ ойлгоно. Би ундаан шүү. Тэрган дараах уурын нүдэг. За. Өсөө. Йохори хин жамха. Дэргүлээ. Юу ярих юм? Яа мужин тодож хул дүнү бэрэн гэж шахварна жив. Чи
Миний хүнд дан чимэлгүй байна. Нарын буруу. Гүр бүр болцсон тамаач. Асар. Читэ дүнтэй хамт ёо. Бас арван чиг дагуур. За. Тагд бидний хамгаалж яваа хурдо. Яваа. Хүүгийн минь сайн хавч. Амьдлах гарч үзээрэй тийм үү чинь. Бидний тухай бодоор. Марана Сабо! Судо! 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 Ah!
Тэмүүжиний амьдрал барь гэж бодож байна. Бич бага бүгэм бурмених чич миних тебе яг юм тогэвэ бүхэгч бодчихно томч юм чимний хамны мута орж өнгөрсөн шүү анами. Тэмүүс офисээс хүрхгүй. Би чадгүй. Орол шарахгүй юу? Босрот дроо анами. Бид чиний айна биш. Бид чиний гожи. Одоч! Бо! Хош. Чуч.
你就滚！哎，能参加个三个，好大人。等一下，来奴隶吧，都是草原拿来的。多少钱？这个是一吊子，那些嘛是两吊子。那个，这个吗？是五吊子。太贵了，三吊。哎，这个家伙嘛，杀死了我的一个最好的一名卫士，真的。不要买它，不要招来灾祸。一个奴隶能招来什么灾祸？我们有几百个奴隶呢。他是个不能忍受侮辱的武士。你说什么老家伙？他是奴隶，他到死也是奴隶。我现在就可以处死他。我看见几千个蒙古骑手在毁灭我们的国家，罪过呀！来，蒙古人，你要毁灭我们的国家吗？我知道怎么处置他，我不会杀死他。扣我们的军饷，还给我们这么个苦差事。要不，你干脆给他卖了得了。啊？这不是开玩笑。这里，不能关在笼子里，他会死的。你会乖，妹妹对。你意志坚强，我是来求你的。今后你们在入侵的时候，不要毁掉我们的寺庙。现在哈罗蒂呢？阿里查，德鲁里，纳德达瓦迪人。我们的信仰不允许有杀戮。那奈何里就是呢？寺庙里有智者写的书，你要保护他们。你有什么难过？这点蒙古族的话，咱得先搞清楚，这得摸清楚，给你问你，给你找找的。Энэ языг дүүнийг нэг бүрттэдэг өрийг гэж хэл. Хао. Ба хуэй чуэй. Зай мэнгүү цауэй а. Дам дау чу ланглун чэн дээ. Уам
这些商人里边，就那个金耳环，他往那边走。其实他也是个土匪，他什么时候走，谁也不知道。什么时候回来，更是谁也不知道。Сара явцгай. Нам хүнийг бол ингэж оршуул юм аа. Чинь хэний хүлээж байна уу? Чинь хүлээж байна. Манай нэгч бол хамаг суул чинь жин. Би дахиад ирэхгүй шүү дээ. Jam hao wei. Bi wo dao da qing hun de. Qi yo garan tulkhu. Bi zulna udal chin gui. Thank you.
当官了啊，还靠我们？这钱不够，别打回来这么说。这你也得给他点钱，要不他会告发我的。大概早是白回。看你不像没钱的女人。喂，哪事？амсанда хүрдэггүй хүмүүс монголчууд дурггүй хүрэг너는 너는 하는 게 어떻게? 멍공. 빛이 앞선 쳐 멍공. 我原来的那个爸爸呢？ 돈이 못 얻었. 인훈 단들이 아. 어디에 좀 듣자.
тэр бидний аав шүү. Юндо гэж ангидггүй юм бэ? Ирэх юм гэж ангиддаг ёстой шүү дээ. Аа, муу ондан шүү. Энэ бол мах. Мах. Манай өхөн хамгийн сайхан, хамгийн баялаг. Яг нэг өдөр босдун үстэлж, манай өхөй сурч хэргэр хэмэ. Сонсдаа, хүтэстэй хам бай. Маха. Мах. Чо-чо. Хэдэн настай бочов? 10 настай бол. Бид гүдэн хасан хам. Чамд байсан ч үгүй юу? Бир ясан дүгэ. Яаж сонгон яах вэ? Яаж сайн фнэ сонгон ч үхэр. Би чамд жааж өгнө. Ицээ ава. Би чамд өгөх шүү манай амир биш гэж. Чими аф чохтэй. Тийм хөт нэг нэрвчихвэр. Чи монголчуудыг мартлаа гэж юу? Юу гэж маадав? Би чи монгол хүн шүү. Чи дадаа улам дэрцэн. Алж дээрэмдэж хүүхд зүрхтэй болсон штэ. Яджиг дөрөөр хэпээ мэдэн. Чи хүүфтүүдтэйг нь гүйдэн бүча. Чи тэгээд хэзээ эргэж ирэх юм бэ? Хойтон уу? Хойтны хойтон уу? Мөнгө тэнгэрэм.
Өнсөн санааг юм гүйжит гэж үчинчдөр сойрооч. Насан эцсээ хүртэл тулал журмын хөрөөсөө буур. Миний тог сүлдэн дор олон монголчууд хурлаа. Хүчтэй байхын тулд тэд намайг бүх Монголыг нэгтгэх хүсэлтэйг мэдцгээж байна. Харин Жамуу хаанд энэ бүхэнд тэрсэлж байна. Одоо нэгэнд хинэн энэ тал нутгийн эзэн бэ гэдгийг шийдэх цаг иржээ. Жамуу хаандын баатрууд гэхдээ би яаж тулалдах аргаа мэдж байлаа. Гагцгүй надад мөн хөх тэнгэрийн таалал хэрэгтэй байлаа. Төмөжийн андын чирэг мөрөгийн хар үзэнд. Дэри, Жамха. Миний анд чонжиг хүрэжинда. Нэг түгэлэнг.
Тэмүүжин. Энэ бол манай хаан таны дайсан чинь. Таны талбараас урах гэсэн болохоор гялчихсан юм аа. Энэ нүгэлтмөө тарагдаа хэрэлдэг. Бидний ал. Юунд бидний алах юм? Юу? Алтаа! Чи намайг таньхаа байчих уу? Та нар бол урагч. Чи эзнээсээ урвсан. Энэ чинь том ял. Та нар л сайнаа үзэхгүй. Тэмүүжээ! Настаа! Та сэнбай нь уу? Сайн, сайн. Намайг мартаагүй юу? Баярлалаа, Тэмүүжин хаан минь. Түн сүргээ тушаага миний гүрийн баруу хаяанд гүр бирж өг. Бид нэрийн миний чиргэл болдог. Тэмүүжин, үнийг барьсан. Чивро ханаожин. Чи баярлах ёстой. Би чиний өнгөрсөний эфэн жилгүй. Гэч юу юм аа? Ягаад ярсан би биш. Харин чи юм. Мэдгүй. Чи яагаад Раймгаас ядгүй юм? Чирайг. Айнгаас. Чайх янлаггүй. Дэггүлэн би. Ай хан байжагсан. Чинаме, яй гэч, бодчино Тэмүүжин. Эрүүэ, чи байсан бүр, ян. Алин шүү айнэми. Замарт. Чи дэсна тавлада. Би анда мөрдөж байна. Чанад бүр сунгаж өгдөг юм бэ? Бид тутахгүй орно. Мэжэн хорооч миний сонгосон ямбар бэ? Тэмүүжин минь, би чамаг сонгосон шүү дээ. Дима! Ширүүй элин жамда хараву бүжж бүдүүгүй гэж юм аа.
чи юунаар сайн өвнөр шүү бүрд юм. Тобор комор боч ат ирдэг бичээ. Наста. Юу бүр нөхөд тамрдж байгаа уу? Наад хэрж өгөөч та. Хажим юу болохыг та өөрөө мэдж байгаа гэж юм бодлоо.